За бүгдэнд сайхан гайхамшигт өдрийн мэндийг хүргье. Тэгээд өнгөрсөн 7 хоног бас та бүхний амьдрал эзний ивэл нэгүслэр дүүрэн байсан гэдэгт итгэж байна. Тэгээд бид нар үүс номоор үргэлжлүүлэн сурж байгаа өнөөдөр бид нар үүс номын 4-р бүлэг дээр бичигдэж үлдсэн нэгэн гайхамшигтай залбирлын тухай бүгдээр хамтдаа сурахыг хүсэж байна. За хүний амьдралд биднэрт зоригтой байх тийм олон цаг мөчүүд бидний амьдралд ирдэг. Бид нар зоригтой баймаар байдаг. Бидний зориг зарим дутагддаг. Тэгээд зоригтой бол нэг зүйлийг хийчмээр санагддаг. Харин өнөөдрийн бидний энэ үүс номын 4-р бүлгийг харах юм бол анхны чуулган эзэн бурхнаас тийм зоригийн төлөө гуйсан. Та бидэнд тийм зориг өгөөч гэсэн. За юуны төлөө тэд нар энэ зоригийг гуйсан бэ? Ямар шалтгаантай тэд нар энэ зүрх зоригийг эзнээс гуйсан бэ гэдэг талаар бүгд үүс номын 4-р бүлгээс бүгд үзмээр байна. За хэрвээ санаж байгаа бол үүс ном эхлэхдээ анхны чуулганы итгэжтийн залбирлаар эхэлдэг. Үүс номын 1-р бүлэг дээр тэд нар хамтдаа нэг санаагаар байнга өөрсдийгөө залбир зориулж эзний ариун сүнс ирэхийн төлөө тэдний залбирж исэн. Үүс номын 2-р бүлгийг харуул Петр сайн мэдээ тараасны дараа 3,000 хүмүүс Христэд итгэсний дараагаар бас анхны чуулганы итгэгчнэр өөрсдийгөө залбир зориулсан. Үүс номын 3-р бүлэг дээр Петр Иохан хоёр сүмийн үзэсгэлэнт гэдэг хаалганы дэргэд 40 жил сумга амьдралаар амьдэрсэн төрөлхийн сумга хүнийг эзэн Есүс нэрээр залбирж босгосон түүх гардаг. Харин үүс номын 4-р бүлэг дээр анхны чуулганы хамтдаа залбирсан тэр залбирлын тэр залбирлыг тэр чигээр нь бичсэн ба. Тэгэхээр үүс номдэр анхны чуулган маш олон удаа залбиралд өөрсдийгөө зориул, залбирал тэдний амьдралын нэг хэсэг байж, залбирал дунд тэд нар хамтдаа тэмцэж, залбирал дунд тэд нар хамтдаа босож, залбирал дунд тэд нар хамтдаа өөрсдийгөө зоригжуулж исэн. Харин үүс номын 28-р бүлэг дээр анхны чуулганы залбирлын хамгийн урт залбирлыг бичсэн хэсэг болохоор үүс номын 4-р бүлгийн 23-аас 31-р эшлэл байна. Тэгэхээр өнөөдөр бид нар анхны чуулган эзнээс тэр зориг гуйсан, эзэн та бидэнд зориг өгөөч, бидэнд зориг хэрэгтэй байна гэсэн тэр залбирлын талаар бүгдээрээ сурахыг хүсэж байна. За үүнийг сурахаас өмнө бүгдээр үүс номыг би урд нь ярьж байсан. Өнөөдөр бид нар дахин ярив. Хэрвээ бид нар үүс номыг харах юм бол бид нар дэлгэцэн дээр харж байна. Яг энэ байшиг байгаа. За тэгэхээр үүс номын хамгийн гол хэсэг нь болохоор үүс номын 1-р бүлгийн 8-р эшлэлээр эзэн анхны чуулганд алсын харааг тэдэнд өгдөг. Тэгэхээр үүс номын ерөөсөө хамгийн гол зорилго болохоор ариун сүнс та нар дээр ирэхэд та нар хүчийг олж. Тэгээд Иерусалим, Эвдэн, Самар тэр дэлхийн хязгаар хүртэл намайг гэрчлэх болно гэж эзэн Есүс анхны чуулганыханд тийм даалгаврыг өгсөн ба. За хэрвээ бид нар үүс номын 3-р бүлгийн яг төгсгөл хэсгийг харах юм бол Иерусалим хотод байсан сүмийн зөвлөлийнхэн Санхедрин гэдэг тэр шашны зөвлөлийн гишүүд Петр Иохан хоёрыг урдаа зогсоож байгаад хэлдэг. Та нарт энэ эзэн Есүсийн нэрээр ярихгүй байхыг бид нар та нарт даалгаж байна. Бид нар та нарт тушааж байна. Та нар бидний тушаалыг дагаарай гэсэн. Харин Петр Иохан хоёр тэдэнд юу гэж хэлсэн гэхээр бид нар эзэн Есүсээс онцгой нэгэн тушаалыг авсан. Бид нар үзсэн, сонссон, харсан болгоноо бид нар ярихаас өөр аргагүй. Бид нар яаж та нарын үгийг эзэн бурхны тэр тушаалаас бид нар дээгүүр тавих вэ гэж хэлсэн ба. За тэгэхээр тэр тушаал ямар тушаал вэ? Тэр тушаал бол үүс номын 1-р бүлгийн 8-р хэсэг харин ариун сүнс чуулганы дээр ирэхэд, ариун сүнс итгэжтийн дээр ирэхэд, анхны чуулганы дээр ирэхэд тэд нар юуны түрүүн тэр тэнгэрлэг хүчийг авна гэсэн. Тэгэхээр энэ тэнгэрлэг хүч гэдэг бол сайн мэдээний төлөө амьдрах, сайн мэдээний төлөө өөрсдөө зориулах, эзэн Есүс Христ энэ дэлхий дээр ирсэн цорын ганц аврагч юмаа гэдгийг тунхлаж, ярьж, хүмүүс тараах тэр хүчийн тухай ярьдаг. Тэгэхээр тэр хүч тэр анхны чуулганы дээр ирэхэд тэд нэр Иерусалим, Эвдэ, Самар тэр тухай дэлхийн хязгаар хүртэл эзэн Есүс Христийг гэрчлэнэ гэдгийг хэлсэн байна. За хэрвээ бид нар үүс номыг харах юм бол үүс ном Иерусалимээс тэр сайн мэдээ тардаг. Иерусалимээс тэр сайн мэдээ тараад Эвдэ, Самар тэгээд дэлхийн хязгаар хүртэл тардаг. Тэгэхээр мэдээ сайн мэдээний төв бол яалтч аргагүй Иерусалим хот байсан. За өнөөдөр үүс номын 4-р бүлэг бол анхны чуулган Иерусалим цугларсан хിവэрээ тэд нар хамтаа залбирсан хിവэрээ. Үүс номын 8-р бүлгээс эхлээд тэд нар сайн мэдээ бол Самарлд тарсан. Үүс номын 16-р бүлгээс эхлээд сайн мэдээ дэлхийн хязгаар буюу Христэд итгэдэггүй байсан харь үндэстнүүд буюу еврей бус хүмүүсүүд рүү тархсан тухай байдаг. За тэгэхээр үүс ном дээр мөн 3 удаа ариун сүнс хүмүүсийн дээр онцгойлон еврейчүүдийн дээр Үүс номын 2 дугаар бүлгийн 1-4 дээр
Үүс номын 8 дугаар бүлгийн 17 дээр Самарчуудын дээр тэгээд Үүс номын 10 дугаар бүлгийн 44 дээр ариун сүнс харь үндэстэн буюу еврей бус хүмүүсийн дээр ирж байгааг хардаг. Тэгэхээр хэрэв бид нар харах юм бол яг энэ давлгааг цааш нь тэлж, энэ давлгааг цааш нь ингэж түрж одоо ихсгэж байгаа тэр хүч нь бол яхаарахгүй ариун сүнсний хүч юм а гэдэг бид харж байна. Тэгэхээр ариун сүнс ирэхгүйгээр энэ сайн мэдээний давлгаа Иерусалимээс тэгээд Эвдээс хамаар тэгээд дэлхийн хязгаар хүртэл буюу дэлхийн хязгаар гэдэг бол тухайн Ромын эзэнт гүрний нийслэл байсан Ром хотыг бол хэлж байгаа. Тэгэхээр дэлхийн хязгаар хүртэл хэлэх ямар ч аргагүй маа гэдгийг Үүс ном биднэр давтамжтайгаар 2 дугаар бүлэг, 8 дугаар бүлэг, 10 дугаар бүлгээр харж байна. Тэгэхээр ариун сүнс Христэд итгэгч еврейчүүдийн дээр төдийгүй самарчуудын дээр 8 дугаар бүлэг дээр 10 дугаар бүлгийн 44 дээр харь үндэстнүүд буюу еврей бус хүмүүсийн дээр ариун сүнс бууж байгаа. Тэгэхээр ариун сүнс гэдэг бол хүмүүсийг аврад авчирдаг, мөн ариун сүнсний хүчийг өгдөг ба. За нөгөө талаар ариун сүнсний хүчийг авсан тэр итгэгч нар яасан гэхээр Иерусалимаас гадагшаад хэлсэн. Өнөөдөр сайн мэдээ өнгөрсөн 2000 жилийн турш өнөөдөр дэлхийг тойрж байгаа. За мэдээж Паулын үед тэр сайн мэдээ дэлхийн хязгаар байсан Европ руу явсан бол тэр сайн мэдээ өнөөдөр Европоор дамжиж тэгээд өмнөд одоо Африк, Өмнөд Америк, Хойд Америк, за тэгээд Аз руу сайн мэдээ дарахсан. Өнөөдөр Монголд сайн мэдээ орж ирээд өнөөдөр 30 жилийн нүүрэг үзэж байгаа. За мөн 30 жилийн өмнө сайн мэдээ Улаанбаатарт анх ихсэн болол тэр сайн мэдээ дараа нь аймгийн төвүүд рүү, сумын төвүүд рүү өнөөдөр дэлхий дээр тархсан байгаа монголчуудын дунд ариун сүнсний давлгаа ирж олон мянган хүмүүс өнөөдөр Христэд итгэж байгаа. Тэгэхээр ариун сүнсний давлгаа Үүс номон дээр ямар арга замаар ирсэн гэхээр эзний үгийг тунхлаж байхад эзний үг тунхлагдсан тэр мөчд болохоор ариун сүнсний давлгаа хүчтэй тархсан. Нэгсэндээ эзний үг тунхлагдсан. Хэрэв бид нар Үүс номын хуудсуудыг унших юм бол эзний үг түгэн тархсаар гэсэн үг маш олон байна. Эзний үг түгэн тархсаар. Эзний үг буюу эзний амьд үг хүмүүсийн зүрх сэтгэлд ирэхэд тэнд өөрийн ирэхгүй тесрэлт, өөрийн ирэхгүй өөрчлөлт болдог. За нөгөө талаар анхны чуулган эзний үгийг тунхсны хажуугаар эзний хүч чадлын үүрэг тэднийг дагалдаж байсан. Нэг өсөнд гайхамшиг бэлэг тэмдгүүд бий болж өвчтөе хүмүүсүүд эдгэрч муурын сүнсэнд хүлэгдсэн олон хүмүүс чөлөөлөгдөж амьдралдаа хүлэгдэж байсан, амьдралдаа хараалын доор амьдсан тэр олон зүйлүүдээс чөлөөлөгдсөн. Тэгэхээр энэ ариун сүнсний хүч чадал ирэхэд угаасаа хүмүүс бидний амьдралд эзний үг суудгаж, эзний үгээр өөрчлөгдөж, мөн эзний хүч чадлаар дамжуулан бид нар амьдралын олон тэр хүлээснүүдээс, олон тэр хараалын тэр амьдралаас бол чөлөөлөгдөг. Нөгөө талаар сайн мэдээ Иерусалим, Евдээ, Самар руу тархсан нэг хүчин зүйл бол анхны чуулган ерөөсөө төрсөн тэр өдрөөс эхлээд илгээлт болоод сайн мэдээний төлөө өөрсдөө зориулж байгаа. За өнөөдөр бид нар Үүс номын 4-р бүлэг дээр анхны чуулган хавчигдж, анхны чуулган тэд нар эзний үгийг та нар эзэн Есүсийнхаа нэрээр та нар тунхлаж болохгүй энэ сайн мэдээ гэдэг юмаа та нар тарааж болохгүй гэхэд тэд нар өөрсдийнхээ гэрд ороод хаалгаа төгжээд өөрсдийнхээ амьдралыг дуусгаагүй. Харин тэд нар яасан гэхээр эзэн минь та бидэнд зориг өгөөч. Тэгснээр бид нар таны сайн мэдээг тараах болно гэдэг. Тэгээд тэдний дээр ариун сүнсний хүч чадал ирээд тэд нар сайн мэдээг зоригтойгоор тунхлаж ирсэн. Тэгэхээр анхны чуулган яалтчгүй илгээлт ба сайн мэдээнд өөрсдөө зориулахад яасан? Автоматар Иерусалим, Евдээ, Самар дэлхийн хязгаар хүртэл сайн мэдээний тэлэлт болж ирсэн. За тэгэхээр энэ болгоныг дүгнэлт хэлэхэд Үүс номын 28 дугаар бүлэг дээр юуны тухай гарсан гэхээр нутгийн чуулганд ирсэн сайн мэдээний тесрэлтийн тухай байна. Сайн мэдээ хүмүүсийн амьдралд ирээд өөрчлөлтийг авчирдаг. Сайн мэдээ хүмүүсийг хуучин амьдралаас нь шинчилж өөрчилдөг. Сайн мэдээ хүмүүсийг хараалын амьдралаас ерөөлийн амьдрал руу шилжүүлдэг. Сайн мэдээ хүлэгдсэн амьдралаас жинхэнэ эрхчлөөнд авчирдаг. Тэгэхээр Үүс номыг уншсан ямар ч хүний, ямар ч чуулганы амьдралд яалтчгүй тэр гайхамшигтай сэргэлт, гайхамшигтай тесрэлт бий болно гэдгийг өнөөдрийн энэ зургаас бид нар харж чадж байгаа. Тэгэхээр ариун сүнс чуулганы дээр ирээд, ариун сүнс итгэжтийн дээр ирээд тэд хүчээг орж, өөрсдийн амьдарч байгаа газар Иерусалимаас, өөрсдийн дараагийн хотууд Идэ, Самар шиг хил хязгаараа тийж, тэгээ нэг мэдгэд тэр сайн мэдээ дэлхийн хязгаар хүртэл явж, эзэн Есүс Христийн тэр авралыг гэрчлэх болно гэдэг бол Үүс номын хамгийн гол цөм байна. Тэгэхээр Үүс номын 28 бүлгийг харах юм бол
Үүс ном сайн мэдээ бол газар нутгийн хувьд хэлсэн сайн мэдээ үг ба хүч чадлаар хэлсэн сайн мэдээ чуулган тарилт сайн мэдээгээр тэлэгдсэн. За тэгэхээр үүс ном бол тэр чигээр яг тэр нуурын гол чулуу тэ одоо ингээд шидэхэд маш том давлгаа одоо цунами одоо юу гэдэг одоо том хэмжээний тийм давлгаа үүсдэг шиг өнөөдөр сайн мэдээ ариун сүнс хүч чадлаар дамжуулан тэр гайхамшигтай тесрэлт болж байгаа. Тэгээ өнөөдрийн өнгөрсөн 30 жилийн Монгол чуулганы түүх бол яалтчгүй бид нар бас яг л энэ давлгааг өнөөдөр бид нар амсаж байгаа. Сайн мэдээний давлгаа Улаанбаатар хотоос аймагуд руу, сумууд руу, малчин айлууд руу, нүүдчин айл. За өнөөдөр энэ 2020 он гэхэд сайн мэдээний гайхамшигтай давлгаа дэлхий дээр тархсан байгаа монголчууд энэ. Өнөөдөр энэ сургаалыг сонсож байгаа Грейсленд, Оклендын Грейсленд цуглааны итгэгчдийн дээр ч гэсэн ариун сүнсний давлага аль хэдийн ирж байгааг бид нар мэдэрч байгаа. Тэгэхээр ариун сүнс чуулганд ам өгч, ариун сүнс чуулганд хүчийг өгч, ариун сүнс чуулганд сайн мэдээ тараах зориг өгдөг. За өнөөдөр Үүс номын 4-р бүлгийг бүгд хамтдаа уншъя. Үүс номын 4-р бүлгийн 23-аас 31-р эшлэг бүгд хамтдаа уншина. Судлагдмагцаа тэд өөрсдийнхэн дээрээ ирж ахлах тахилч нар болон ахлагчдын тэдэнд хийсэн бүхнийг уламжлав. Тэд үүнийг сонсоод бурханд нэгэн санаагаа дугаар өндөрсөн. За тэгэхээр яг энэ дэс юуны үргэлжлэл гэхээр яг Үүс номын 4-р бүлгийн дээр гарсан Петрийн хоёрыг бол Иерусалим хотод сүмийн зөвлөлийн өөрсдийнхээ өмнө авчирч тэднийг байцаасан байна. За бид нар бүгдээрээ сайн мэдж байгаа. Ердөө хэдхэн сарын өмнө яг энэ зөвлөл, яг энэ шашны зөвлөлийн хүмүүсүүд тэдний аврагч, тэдний багш эзэн Есүс Христийг тэд нар өөрсдөө өмнө шүүсэн. Тэгээд тэд нар эзэн Есүс ямар нэгэн буруу зүйл олоогүй хэрнээ тухайн үед байсан Ромын захирагч Понти Пилатыг ятгахж энэ хүн бол манай хуулийн дагуугаар өөх ёстой хүн гэж одоо ятгахснараа Христийг загалмай дээр алууж чадсан тэр зөвлөлийнхэн ба. За хэрвээ өнөөдөр бид нар харахгүй яг тэр зөвлөлийн яг тэр адилхан хүмүүсийн өмнө өнөөдөр Петр Иохан хоёр очиод өөрсдийнхээ ам хүчийг өгсөн. Тэгээд тэд нар юу гэсэн гэхээр та нар над Есүс Христийнхаа сайн мэдээг ерөөсө тунхлаж болохгүй. Бид нар та нарыг хоригдж байна гэсэн. Харин Петр Иохан хоёр юу гэсэн гэхээр бид нар та нарын үгийг Бурхны биднэрт өгсөн тэр хараа зорилгоос яаж бид нар дээгүүр тавих вэ? Бид энэ үгийг тунгалахгүй байж чадахгүй гэж хэлсэн байна. За ингээд тэд нар одоо чуулган дээр эргэж ирдэг. За мэдээж тухайн үед одоо чуулганы итгэгчдийн тоо доор харьж бүр доотлон 50000 гаруй итгэгч нар байгаа. Мэдээж тэр 50000 хүмүүсийн бүгдийг цуглуулах байр мэдээж байхгүй. За тэгэхээр эдгээр хэн дээр ирсэн гэхээр яг тэр чуулганыхаа яг гол одоо ахлагч нар, удирдагч нарын тэг хамтдаа цуглаж ирсэн. Магадгүй тэр 120 хүмүүс хамт цугларсан байран дээр ирсэн баг гэж би бодож байгаа. За тэгээд тэд нар хамт тэдэн дээр ирээд юу болсон тухай бүгдийг нь ярьсан. Тэгээд яасан гэхээр ахлах тахилч нар болон Санхедрины тэр шашны зөвлөлийнхэн биднийг одоо Есүсийн нэрээр бити яриараа гэж хэлсэн. Харин бид нар тэдэнд юу гэж хэлсэн гэхээр бид нар үдсэн, харсан, сонссон болгоно бид нар хэлэхгүй байх аргагүй. Бид нар хизээч бидний амьдралд байгаа сайн мэдээг бид энэ дотроо үлдээж, энэ дотроо хадгалж зогсоож чадахгүй. Би миний энэ сайн мэдээ надаас гарах л болно, ярих л болно гэдгийг хэлсэн гэсэн. За тэгэхээр яагаад энэ анхны чуулганыхан залбирсан гэхээр тэдний юу хүлээж байгааг тэд нар сайн мэдж байгаа. Мэдээж эрх мэдэлтэй хүмүүс тэднийг Христийн нэрээр сайн мэдээ ярихыг хориглож байгаа. Хэрвээ тэд нар Христийн нэрээр сайн мэдээг дахин Иерусалим хотод тунгалах юм бол тэдний амьдрал аюул ирж байгаа гэдгийг мэдж байгаа. Магадгүй тэд нар шоронд хоригдно. Магадгүй тэд нар чулуугаар шалгаж байгаа. Тэгэхээр тэд нар нэгснээр тэдний итгэлийн амьдрал бол маш том тэмцлийн зам дээр бол ирж байгаа тэд нар мэдж байгаа. Тийм учраас тэд нар яасан гэхээр хаашаа хандах, хинт хандах, ямар хүнд хандахыг тэд нар хамгийн сайн мэдж байгаа. Тэд хамтдаа цуглараад эзэнт хандан өөрсдөө нэгэн санаагаар одоо чанга дуугаар хамтдаа өөрсдийн энэ бүх хүнд хэцүү зүйлийг эзэнт хандан залбирсан байна. За 1993 онд мэдээж Монголд хамгийн анхны шашны хууль бол батагдсан одоо сүм хийдийн одоо тухай хууль. За тэр хуулиар мэдээж хамгийн анх одоо гарсан хувилбар нь яасан гэхээр Христэд итгэгчдийг бол ерөнхийдөө хориглосон, Христэд итгэгч нарыг сайн мэдээ тараахыг хориглосон тийм одоо анхны тэр загвар бол анх явж исэн. За энэ тухай мэдээж одоо би бол тэр дунд нь байсан. Тэгээ мэдээж бидний олон итгэгч нар байсан. За тэгээ энэ тухай сонсоод бид нар нэг л зүйлийг хийж чадсан. Бид нар өглөө болгон 6 цагаас хамтдаа залбирсан. Мэдээж тухайн үед
Монголд олон цуглаан байгаагүй. Цөөхөн цуглаан цөөхөн итгэгч нар дандаа 22-той 23, 24, 5-та залуучууд нийгмийн өндөрлөгт хөрсөн хүмүүс бидний дунд байгаагүй. Нийгмийн ямар нэгэн одоо лобби хийх тийм одоо хүмүүс бидний хувьд байгаагүй. Тэгэхээр бидний хувьд хандаж залбирах, хандаж одоо өөрсдөө хандах нэг л зүйл байгааг бид нар сайн ойлгосон. Бид нар хамтдаа залбирая гэдгийг бид нар шийдсэн. За тэгээд мэдээж тухайн үед байсан одоо чуулганы итгэгч нар бүгдээрээ хамтдаа арт канон театрын өглөө бэлтаажин дээр очиж бид нар өглөө 6 цагаас залбирдаг. Тухайн үед одоо Христэд итгэгч нар яарамгаас одоо толгоотоос амгалангаас дам даржаагаас өглөө 4 цаг 5 цагт босоод алхаж ирдэг. Өглөө 1 сард шүү дээ. Өвл 93 оны 1 сард. Тэгээд тэд нар 2 цаг 30 минут 2 цаг одоо алхаж ирээд тэдний одоо хамтаа цуглахаар тэдний одоо нүүр одоо тухайн үед Монголд их хүүтэнж байж тэгээд нөгөө нэг ам хамраа бүтээсэн тэр бүх оролтныхын цаанаас ингээд цан зөгцсөн. Тэгээд бид нар өглөө 6 цагаас өглөө болгон бид нар нэлээд хэсэг хугацаанд хамтаа залбирч тэр хуулийг өөрчлөхийн төлөө бид нар эзнээс хандан залбирчсан тэр түүхийг бид нар гин санаж байна. Тэгэхээр яг үүнтэй адилхан яасан гэхээр анхны чуулган тэд нар эрх мэдэлтэй хүмүүс тэдний дунд байгаагүй, тэд нар нөлөө бөх хүмүүс байгаагүй, харин тэд нар эзэнт хандан нэгэн дугаар хамтдаа залбирсан. За тэгээд тэд нар юуг залбирсан бэ? За энэ зүйлийг залбирсан. Оо эзэн минь ээ. Тэнгэр газар тэнгис болон тэдгээд орш бүхнийг бүтээсэн нь бол та илээ. Та өөрийн зарц бидний өвөг Давидын амаар дамжуулан ариун сүнсээр айлдахдаа яагаад харь үндэснүүд уурсаж ард олон дими зүйлс хіднэ. Газрын хаад ирж эзэн болон түүний Христийн эсрэг захирагчид цугларцгаав. Таны тоссон таны ариун зарц Есүсийн эсрэг Херод, Понти Пилат нар харь үндэснүүд болон Израильчуудын хамтаар үнэхээр энэ хотод цугларсан билээ. Энэ нь таны мотор ба урдаас тогтоогдсон таны зориг бүхэн биелэгдэхийн тулд юм. 29-р эшлэл. Одоо эзэн минь ээ, тэдний зан хиллийг анхаараач. Таны үгийг ярих зоригийг өөрийнхөө боолуудад сойрхооч. Таны ариун зарц эзэн Есүсийн нэрээр эдгэх гайхамшиг болон тэмдгүүдийг та бидэнд өгч та өөрийн мотроо сунгаач юу. 31-р эшлэлээр ийхүү тэднийг залбирч байтал тэдний цугдран байсан газар нь дөргөн чичирхээлв. Тэд бүгд ариун сүнсний хүч чадлаар дүүрч Бурхны үгийг зоригтойгоор ярьж ихсэн гэсэн байна. За тэгэхээр анхны чуулганы амьдрал бол яа харахгүй маш хүнд байдал руу орж байгааг бид нар мэдж байгаа. Тэдний нэгсэндээ өөрсдийнх нь итгэлийг хориглох хамгийн анхны тушаал тэдний амьдрал дээр ирсэн. Тэд нар өөрсдийн итгэлийг хуваалцах боломжгүй болж байгаа. Тэд нар эзэн Есүсийн нэрээр сайн мэдээ тараах боломжгүй байгаа. Тэгэхээр өнөөдрийн энэ залбирал бол яа харахгүй тэр итгэлийн тэмцлийн нэг гол хэсэг байсан юм а гэдгийг бид нар харж чадна. Хэрэв бид нар энэ залбирлыг харах юм бол тэд нар эзнээс юу гэсэн гэхээр бидэнд таны үгийг ярих, таны үгийг тунгалах зориг бидэнд өгөөч. Нэгсэндээ юу гэсэн гэхээр энэ хүмүүсүүд одоо энэ хуулийн багш нар юм уу энэ шашны зөвлөлийнхэн биднийг Христийн нэрээр ярихыг бод гэж байна. Харин бид нар болмооргүй байна. Бидний дотор байгаа энэ сайн мэдээг бид нар зогсоомооргүй байна. Та биднэрт энэ бодгоныг давах тэр зоригийг, тэр хүчийг та бидэнд өгөөч. Тэр зоригтой байдлыг та бидэнд өгөөч гэж хамтаа залбирсан. Анхны чуулганыхан мэдээж тэр хүнд хэцүү, тэр тэмцлийн маш их хүнд хэцүү байдалд орохдоо тэд нар хизээч эзэн рүү хандаад эзэн минь та энэ хуулийг өөрчилж өгөөч, та энэ нөхцөл байдлыг өөрчилж өгөөч гэж залбираагүй. Тэд нар хамтдаа эзэн минь бидний итгэл одоо маш хүнд байдалд орж байна, маш их аюулд орж байна. Одоо бид нар бүгдээрээ итгэлийнхэн амьдралыг зогсоогоод гэр гэртээ харьдаа гэж тэд нар залбираагүй. Харин тэд нар яасан гэхээр сайн мэдээ тарах зориг та бидэнд өгөөч гэж хэлсэн. Тэгэхээр мэдээж энэ бол анхны чуулган хамтдаа залбирсан, хамтдаа тэд нар нэг санаагаар залбирсан, нэг сэтгэлээр залбирсан тэр залбирал. За тэгэхээр хэрвээ бид нар энэ 31-р ишлэгийг харах юм бол тэд нар залбиралдаа амжилт олсон байна уу? Тэд залбиралдаа амжилт олсон. Нэгсэндээ эзэн тэдний залбирлыг сонссон. Эзэн тэдний залбирлыг сонссон зүйлийг яаж илэрхийлсэн гэхээр тэдний хамтдаа цугларч байсан газар нь дөргиж чичирхээсэн. Нэгсэндээ газар дөргитөл тэд нар залбирсан байна. Тэгээ газар нь чичирхээсэн гэж эзэн тэднэртэй хамт байгаагаа илэрхийлсэн. Тэгэд ариун сүнсээр тэд нар дахин дүүрч эзний үгийг ярих зоригийг дотроос нь одоо үрдэн асаасан гэсэн үг байна. Тэгэхээр тэдний залбирал бол маш их амжилтыг бол өөрсдийн амьдрал дээр, итгэлийнх амьдрал дээр бол авчирсан байна. За мэдээж бид нар яг энэ зүйлийг бид нар өнөөдрийн амьдралд хэрэгжүүлээ. За одоо бид нар эзнээс зүрх зориг өгөх юм бол яг энэ газар чичирч дөргиж
одоо ямар нэгэн тийм гайхамшиг зүйл болно гэж бодох хэрэггүй. Энэ бол түүхэнд анх удаа бас магадгүй түүхэнд сүүлийн удаа болсон тохиолдол баг. Тэгэхээр энэ зүйл болохоор үнэхээр онцгой цаг мөчид тохиолдсон. Яг гэвэл эзэн Есүс сайн мэдээ дүнгэж ихэсэн тэр Иерусалим хотод сайн мэдээ зогсохыг эзэн хүсээгүй. Хэрвээ тэр сайн мэдээ Иерусалим хотод зогссон бол өнөөдөр би та өнөөдөр дэлхий дээр энэ олон Христэд итгэгч нар аврагдах ямар ч боломж байхгүй. Нэгсэндээ тэдний сайн мэдээний хувь тавилан зогсох уу? Эсвэл сайн мэдээний хувь тавилан цаашаа дэлбэрэх үү гэдгийг хамгийн чухал ирмэгдэр байгаа. Хэрвээ тэд нар өөрсдийн итгэлийг нуугаад, хэрвээ тэд нар тухайн үед ирсэн эрх мэдэлтнүүдний үгийг дагаад, дуудгартаа дагаад тэд нар өөрсдийн итгэлийг зогсоосон бол өнөөдөр сайн мэдээ дэлхий дээр тараагдах ямар ч боломж байхгүй. Та бид нар аврагдах ямар ч боломж байхгүй. Монголчууд бид нар аврагдах ямар ч боломж байхгүй. Тийм учраас үнэхээр эзэн юу гэсэн гэхээр тэр сайн мэдээ цаашаа тараасаа тесрээсээ Иерусалим мэдээ самар дэлхийн хязгаар хүртэл яваасаа гэдгийг эзэн хүссэн учраас эзэн тэдэнд онцгой арга замаар өөрийгөө илэрхийлж эзэн өөрийнхөө ариун сүнсний хүч чадлыг тэдний амьдрал дээр дүүргэн өгсөн байна. Өнөөдрийн хичээлээс бид нар дөрвөн чухал зүйлийг өнөөдөр ярмаар байна. Бид нар яаж залбирлынхаа амьдралд бид нар амжилтыг авчих вэ? Тэгэхээр бид нар ерөөдөө нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Бид нар хувь хүний залбирлын тухай энэ ч бичигдээгүй. Хувь хүн залбирахад бурхан сонсож, газар нь чичирч, ариун сүнс дүүрэх тухай би яриаггүй. За хэрвээ бид нар энэ текстийг унших юм бол энд хэн хамтдаа залбирсан? Анхны чуулганы итгэгч нар хамтдаа залбирсан. Тэгэхээр энэ бол хамтын залбирлын тухай ярьж байгаа. Энэ бол хувь хүний залбирлын тухай яриаггүй гэдгийг бид нар дахин санах хэрэгтэй. За тэгэхээр тэд нар яаж өөрсдийн залбирт амжилтыг авчирсан бэ? Тэгэхээр дөрвөн чухал зүйлийг би та бүхэндээ ярмаар. Нэгдүгürt нь болохоор тэдний залбирал амжилтанд ирсэн нэг чухал зүйл бол тэд хамтдаа залбирсан. Тэд хамтдаа байхдаа тэдний залбирал хамгийн хүчтэй байсан. 23 24 дугаар эшлэлээр түрүүн бид нар уншсан. Сулдагдмагцаа тэд шоронгоос сулдагдаад тэгээд тэд нар шүүлт байжснаас сулдагдаад тэд өөрсдийнхэн дээрээ ирж ахлах тагч нар болон ахлагчдын тэдэнд хэлсэн үгнийг хэлээд тэгээд тэд нар яасан гэхээр за одоо бүгдээрээ одоо энэ хуулийн дагуу одоо энэ хуулийн багш нарын дагуу биднийг одоо Есүсийн тухай бити яриараа гэсэн юм чинь за тэгээд та бүхэнд хэлье. Тэгээ одоо бүгдээрээ гэртээ тараа. Одоо бүгдээрээ чуулганаа зогсооё. Тэ одоо ингээд улсын бүртгэд өгөхгүй байгаа юм чинь бүгдээрээ цуглараад яах юм бэ? Тэ одоо хоригдсан юм чинь бүгдээрээ болёо гэх. Тэд нар яваагүй. Тэд үүнийг сонсоод яасан гэхээр бурханд хандан нэгэн санаагаар тэд нар өндөр дуугаар хамтаа залбирсан байна. За тэгэхээр энэ залбирсан хамгийн гол чухал зүйлийг би та бүхэн түрүүнд хэлсэн. Яг тэгвэл анхны чуулган авралын ажил Христэд итгэх итгэлийн үнц нь юу вэ гэдгийг тэд нар хамгийн сайнаар мэдж байгаа. Хэрвээ тэд нар магадгүй хувийн амьдралтай холбоотой ч юм уу, хувийн бизнестэй холбоотой ямар нэгэн хавчлага ирсэн бол магадгүй тэд нар зогсож болох байсан. Харин тэдний дотор шал өөр зүйл байсан. Тэдний дотор дэлхийг аврах хүч байгаа. Дэлхийг аврах сайн мэдээ тэдний амьдралд буцалж байгаа. Эзэн Есүс яасан гэдэг та нар энэ сайн мэдээг аваад та нар Иерусалим тэгээд Эвдээ самар дэлхийн хязгаар хүртэл миний тухай гэрчлээрээ олон хүмүүсийн авралын сайн мэдээг хүргээрэй гэсэн тэр тэнгэрлэг тушаал байна. Нэгэн тэдний амьдрал тэр тэнгэрлэг тушаал байгаа юм бол тэр тэнгэрлэг тушаалыг хэн зогсоож чадах вэ? Тэр сайн мэдээг өнөөдөр хэн зогсоож чадах вэ? Тэр зүрх сэтгэл дотор нь асаж байгаа тэр сайн мэдээг өнөөдөр хэн хоригдож чадах вэ? Тийм учраас тэд нар яасан гэдэг хамтдаа бид нар нэгэн санаагаар эзнээс хандаж дахин зориг авахын төлөө залбирсан. Тэгэхээр мэдээж бүгдээрээ ойлгомжтой. Тухайн хүмүүс бүгдээрээ айж байгааг бид нар мэдж байна. Тэдний амьдрал үнэхээр хутганы ирмэг дээр ирснийг бид нар мэдж байна. Тэдний амьдрал өхлөө эсвэл амьдрал уу гэдгийг шийдэгдэх мөч байгаа. Хэрвээ бид нар тэр одоо хуулийн багш нарын үгийг зөрчих юм бол тэдний амьдралд ямар хавчлага ирэх вэ гэдгийг тэд төсөөлж байгаа. Тийм учраас магадгүй хүний хувьд тэд нар айсан байх, сандарсан байх. Тийм учраас тэд нар эзэнт хандан залбирлыг хийсэн. Тэд нар эзэн минь та бидэнд зоригийг өгөөч гэсэн. Тийм учраас бид нар амьдралдаа ямар нэгэн тэр тэмцэлд орох үедээ, ямар нэгэн амьдралын хүнд замаар явах мөчтэй бид нар ганцаараа биш. Харин бид нар хамтдаа залбирахад бидний залбирал маш хүчтэй байдаг. Залбирал хамтдаа байхдаа үргэлж хүчтэй. Тийм учраас эзэн Есүс хэлсэн 2-3 хүн миний нэрээр байвал би та нартай хамт байж та нарыг би сонсох болно гэжсэн. Тэгэхээр итгэлийн амьдрал гэдэг бол магадгүй хүүхний яг тэр шийдвэрээр эхэлдэг. Харин итгэлийн амьдралын өсөлт гэдэг зүйл дандаа хамт олонны дунд
бий болдог. Тийм учраас магадгүй бид нар аврагдахтаа ганцаараа шийдвэр гаргаад аврагдаж байгаа. Харин тэр авралын замаар, тэр итгэлийн замаар явхад биднэрт үргэлж хамтдаа залбирах хамт олон хэрэгтэй. Тийм учраас ялангуяа онцгой нь бид нар энэ COVID-19 үед тэ өнөөдөр Монголд ч бай, Америкт ч чуулганууд хамтдаа цогдож чадахгүй байгаа үед бид нар боломж тэ гарах үедээ л бид нар хэн нэгэн хүнтэй холбогдож уцаарч бай, Zoom-ээр ч бай, интернетээр ч бай, Facebook-ээр ч хэн нэгэн хүнтэй холбогдож хамтдаа залбирах тэр залбирлын амьдралыг зогсоохгүй байх нэг чухал юм шүү. Яг бол залбирал хэн нэгэн хүнтэй хамт байхдаа үргэлж хүчтэй байдаг гэдгийг харуулж байгаа. Хоёрдугаарт нь ярих зүйл нь болохоор залбирал амьд эзэнд хандхад хамгийн их хүчтэй байна. Тэгэхээр тэд нар өөрсдийн залбирлыг хэн хандаж ирсэн? Нэгсэндээ грек үгээр юу гэсэн гэхээр мастер минь тий агуу хүчрэг мастер минь гэсэн тий одоо миний одоо мастер эзэн гэсэн үгийг илэрхийлсэн. Тэгэхээр энэ грек үг бол бүхнийг бүтээсэн агуу хүчрэг эзний тэр шинж тэмдгийг илэрхийлдэг. Тийм учраас санскритээр эзэн минь та бол тэнгэр газрыг бүтээсэн тэдгээр доршиж бүх зүйлийг бүтээсэн агуу хүчрэг эзэн юм а. Бид нар танд хандан өөрсдийн залбирлыг авчирж байна гэдгийг хэлсэн байна. Тэгэхээр бидний залбирал бол үргэлж амьд эзэнд хандхад үргэлж хүчтэй. Эзэн бидний амьдралд байгаа хүнд хэцүү зүйлүүдийг хардаг, мэдэрдэг, бас сонсдог, бас хариу өгдөг. Тэрээр бидний ямар зовлон туулж байгааг мэдэрдэг, бидний тэр зовлон дундуур явж байгааг хардаг, бидний тэр зовлон дундаас гардаг тэр залбирлыг эзэн сонсдог. Тэгээд эзэн заавал хариулдаг. Тийм учраас бид нар өөрсдийн залбирлыг эзэнд хандаж, тэг хүнд хэцүү үедээ эзэнд хандаж үргэлж залбир. Хамтдаа эзэн минь миний амьдралд өнөөдөр ийм ээ. Та бол тэнгэр газрыг бүтээсэн агуу хүчрэг эзэн. Тийм учраас та биднэр зориг өгөөж, хүч өгөөж, урам зориг өгөөж гэдгийг үргэлж залбирсан байна. Тэгэхээр бидний залбирлын амьдрал бол эзэнд үргэлж хандахдаа бол маш хүчтэй байна. За тэгээ гурав дахь зүйл нь болохоор залбирал хаанчлалын төлөө байхад бол үргэлж хүчтэй байдаг. Залбирал хаанчлалын төлөө байхад үргэлж хүчтэй. Тэд нар юуг залбирсан гэхээр эзэн минь та тэдний замд хийлэл, тэдний энэ аюултай шийдвэрийг харгалзан үзэж таны үгийг ярих зүрх зоригийг бидэнд өгөөч. Өөрийнхөө бодлуудад та өгөөч гэж хэлсэн. Тэгэхээр тэдний залбирал хизээж өөрсдийнх нь хувийн амьдралын төлөө байгаагүй. Эзэн та миний амьдралыг сайн болгож өгөөч, миний амьдралыг сайн сайхан болгож өгөөч гэж залбираагүй. Тэд нар яасан гэхээр хаанчлалын төлөө тэдний зүрх сэтгэл зохилж байсан. Эзэн минь бидний хувийн амьдрал ямар ч байсан яах вэ? Тэр байтугай анхны итгэгч нар бид нар бүгдээрээ мэдж хамгийн их хавчрал зовлон амссан тэр хүмүүсүүд тэдний амьдрал маш их хүнд хэцүү зүйлээр туусныг бид нар мэдж байгаа. Хэдийгээр тийм боловч тэд нар яасан гэхээр нэг л хараа зорилгын төлөө бид нар амьдрсан. Эзэн таны хаанчлалын төлөө таны үгийг ярих зориг өгөөч. Таны үг гэдэг бол авралын тухай ярьж байгаа. Олон хүмүүс аврагдах боломжийг өгөөч. Олон хүмүүсийн сайн мэдээг сонсох боломжийг өгөөч. Бид нар энэ дэлхийгээс орхиж явахдаа олон зүйлүүдийг бид нар авч явж чадахгүй. Эд хөрөнгө авч явж чадахгүй. Банкнд хадгалсан мөнгө төгрөгөө авч явж чадахгүй. Харин энэ дэлхийгээс бид нар олон аврагдсан хүмүүсийн сүнсийг авч явж чадна. Аврагдсан хүмүүсийн тэр амьдралаар бид нар эзний өмнө баяр баясгалыг мэдэрч чадна. Тийм учраас тэр хаанчлалын хараа зориг байсан учраас тэр хаанчлалын зүрх сэтгэл байсан учраас анхны чуулган өөрсдийнхөө хувийн амьдралын төлөө биш харин хаанчлалын төлөө залбирсан. Хаанчлалын төлөө байхад тэдний залбирал хамгийн хүчтэйгээр эзэнд мэдрэгдсэн. Нэгсэндээ эзний зүрхний духшилтыг мэдэрч залбирч байгаа. Эзэн минь бид нар өөрсдийнхөө гэрт очие гэж залбираагүй. Бидний итгэлийн амьдрал ингээд зогслоо, миний амьдрал ингээд төгслөө шүү гэж залбираагүй. Харин эзэн минь таны үгийг хэдийгээр нэг тэмцэл байгаа ч гэсэн таны үгийг ярих тэр зоригийг та бидэнд өгөөч. Таны үгийг ярих тэр зоригийг та бидэнд өгөөч. Таны үгийг тунгалах таны хаанчлалын төлөө өөрсдийнхөө зориулах хүчийг та бидэнд өгөөч гэж эзнээс зоригийн төлөө гуйсан байна. За ингээд хамгийн сүүлд нь тэдний амьдралд байсан тэр залбирал яаж амжилттай болсон бэ гэвэл залбирал ариун сүнсний хүчээр дамжуулан хүчтэй болсон байна. Тэдний залбиралд ариун сүнс хүч өгсөн. Тэгээ ариун сүнсний хүчийг тэдний амьдрал залбирлаар дамжуулан авчирсан. Ийхүү залбирч байтал тэнд цугларн байсан газар нь дөрмөн чичирхийлж тэд бүгд ариун сүнсээр дүүрч Бурхны үгийг зоригтойгоор ярьж эхэлвэ гэж. Тэгэхээр ариун сүнсээр дүүрч газар дөргсөн. За би түрүүнд ярьсан. Мэдээж бид нар өнөөдөр эзэн минь та зөрөх зоргийг өгөөч гэж залбирангууд мэдээж одоо бидний байгаа газар дөргиж
тэ одоо газар хөдлөхгүй байх гэж бодож байна. Магадгүй тийм зүйлийг би ердөө өнгөрсөн 20 30 жил ердөө сонсоогүй. Харин нэг зүйлийг эзэн юу гэж нэхлээр газар дөргсөн ч бай дөргөөгүй ч нэг чухал зүйл нь ариун сүнс тэдэнд хүч өгсөн. Ариун сүнсээр тэд нар дүүрсэн. Тэгэхээр ариун сүнсээр дүүрнэ гэдэг тухай би одоо Өөс номыг ихснээс хойш дандаа ярьж байгаа. Ариун сүнсээр дүүрнэ гэдэг бол хүмүүсийн өмнө ямар нэгэн одоо сонирхолтой үйлдэл, ямар нэгэн сонирхолтой дүр зургийг илэрхийлэх нэр биш. Янз бүрийн байдлаар хашгирах, унах хүмүүсүүдийн өмнө тэ одоо юу нь мэддэхгүй зүйл одоо үйлдэлийг хийж тэргээр би ариун сүнсээр дүүрж гинэ гэж хэлж байгаа биш. Хэрэв Өөс номын 1 2 3 4-р бүлгийг харах юм бол ариун сүнсээр дүүрж байгаа усуд юу хийсэн бэ? Ариун сүнсээр дүүрсэн усуд Бурхны үгийг нэгсдээ сайн мэдээг тэд нар зоригтойгоор тунгалж эхэлсэн. Тэгэхээр ариун сүнс бидний амьдрал дүүрнэ гэдэг бол бид нар сайн мэдээний төлөө галтай болж, сайн мэдээний төлөө бид нар зоригтой болж, сайн мэдээг бид нар өөрсдийн гэр бүлүүдэд, найз нөхдөдөд, үндэстнүүдэд, цаашлаа бид нар эргэн тойрон байгаа бусад улс үндэстнүүдэд одоо монголчуудаа соёл ойролцоо тэр үндэстнүүдийн төлөө, төвдүүдийн төлөө, хазаарчуудын төлөө тийм магадгүй бидний одоо ар Монголд байгаа эргэн тойрон байгаа монголчуудын төлөө, Америкт байгаа монголчууд эргэн тойрон амьдарч байгаа бусад тийм үндэстнүүдийн төлөө, цагаачдын төлөө эзний сайн мэдээг тунгалах, эзний үгийг зоригтойгоор ярих тэр үйл явц юмаа гэдгийг хэлмээр. Тийм учраас би өнөөдөр Грейсийн цуглааны итгэгч нар та бүгдээс асуумаар байна. Хэдийгээр бидний одоо 3 сараас хойш өнөөдөр чи одоо 9 сар 10 сар тэгээ бид нар бараг 6 сар 7 сар бид нар хамтаа цугларсангүй. Мэдээж хүнд хэцүү зүйлийг бид нар туулж байгаа. Гэхдээ энээс илүү хэцүү зүйл нь, энээс илүү хүнд зүйл нь сайн мэдээг тараахгүй амьдрах амьдрал шүү. Сайн мэдээг тараахгүй байх амьдрал энэ дэлхийн хамгийн хүнд амьдрал гэдгийг би хэлмээр байна. Яг тэгвэл бид нар зөвхөн өөрсдөө хувийн амьдралын төлөө энэ дэлхий дээр итгэж болоод амьдарч байгаа юм биш. Бид нар өөрсдөө хувийн амьдралыг сайн сайхан дээшлүүлэхийн төлөө амьдарч байгаа юм биш. Мэдээж бид нар өөрсдийнхээ амьдралыг сайжруулахын төлөө энэ гадаад нэрээд Америкт ирээд амьдарч байгаа олон хүмүүсүүд байгаа. Мэдээж тэр бидний амьдрал чухал. Гэтэ тэрнээс илүү чухал зүйл бол итгэж хүмүүс бидний хувьд энэ авралын сайн мэдээг хүмүүст тараах байна. Тэгэхээр магадгүй өнөөдөр яг л нөгөө Эстер номон дээр хэлдэг шиг эзэн энэ л цагийн төлөө таныг энэ Америкт газар авчирсан бол ямар нэгэн сайн мэдээний төлөө, сайн мэдээний үгийг зоригтойгоор тунгалуулахын төлөө эзэн таныг энэ газар авчирсан гэдгийг би бас баттаагаар хэлж чадна. Заримд би Uber-т явахдаа хэрэв боломжтой бол би хүмүүс сайн мэдээ тараадаг. Миний санджаагаар би бас 3-аас 4 хүнд өөрийнхөө тэр нөгөө үйлчлүүлэгч нартай сайн мэдээ тараагаад машин дотор залбирж өгөөд тэр машинаасаа тэд нар машин доорж ирэхдээ уусан, зовлонтой, гунигтай улсууд тэгээд миний машинаас одоо мэдээж нөгөө таксины үйлчлэгээ аваад буухта урам зоригтой болж эзэн Есүсийн нэрээр залбируулаад урам зоригтой болсон зөндөө хүмүүс байна. Тэгээд тэр хүмүүс өнөөдөр цуглаанд явж байгаа үгүй юу бүүмэд. Гэтэ тухайн үед би тэдний зовлонг бас сонсож эзэн Есүст итгэх тэгээд итгэлийн галыг нь асаахыг хүсэж тэдний төлөө сайн мэдээ ярьж тэдний төлөө залбирсан зүйлүүд байна. Тийм учраас бүгдээр харж байна. Бид нар өөрсдийнхээ ажил амьдралаар ч гэсэн Христийн сайн мэдээг тунгалахын төлөө таны амьдрал дээр чинь энэ сайн мэдээ яаж таны амьдрал дээр ингээд гацаж зогсож чадах юм бэ? Үүнийг л бид нар сайн мэдээг тараахын төлөө тэр зориг бид нар дахин хэрэгтэй гэдгийг өнөөдрийн сургаал биднэрт хэлж байна. За өнөөдрийн хичээлээс бид нар юуг сурах вэ гэдэг талаар би та бүхэндээ ярмаар байна. Нэгдүгürt нь өнөөдрийн энэ 4-р бүлэг бидэнд юуг харуулж байна гэхээр итгэлийн амьдрал бол тэмцэл дунд хүчрэгждэг гэдгийг бид нарт харуулж байгаа. Итгэлийн амьдрал гэдэг бол тэмцэл дунд хүчрэгждэг. Тэмцэлгүй итгэлийн амьдрал гэдэг бол хизээч хүчтэй итгэлийн амьдрал биш. Анхны чуулганыхан дөнгөж Христэд итгээд тэд нар удаагүй. За магадгүй одоо миний тооцоож бодсноор магадгүй ойролцоогоор нэг 70 орчим хоног болж байгаа ш. Өөс номын 4-р бүлгийг харах юм бол тэр үйл явцуудыг харах юм бол нэг 70 орчим хоног юм уу нэг одоо за дээд нь 3 сар Христэд итгэж байгаа. Гэтэл дүнгэж Христэд итгээд удаагүй байгаа тэр чуулган дээр яасан гэхээр хамгийн анхны хавчлага ирж байна. Их мэдлэлнүүд тэднэрд юу гэж хэлсэн гэхээр Христийн нэрээр ярихыг та нар зогсоо. Христийн нэрээр тунгалж болохгүй гэсэн. Тэгэхээр энэ бол нэг талаараа тэдний амьдралд бол их том тэмцэл ирж байна. Харин энэ тэмцэл донд тэд нар бууж өгсөн үү? Энэ тэмцэл тэд нар бууж өгөөг.
Тэдний юу гэсэн гэхээр эзэн минь ээ та биднэрт таны үгийг ярих зориг өгөөч. Яг л тэд нар юу ойлгосон гэхээр энэ дэлхий дээр юу нь үнэтэй, юу нь үн цэнтэй, юу нь чухал вэ гэдгийг тэд нар хамгийн түрүүнд ойлгосон. Өөрсдийн хувийн амьдралыг, өөрсдийн амин хувийн амьдрал нь тэдний амьдралд илүү үн цэнтэй юу? Эсвэл тэдний зүрх сэтгэлд асаж байгаа тэр сайн мэдээ илүү хүчтэй юу гэдгийг тэд нар мэдэрсэн. Тийм учраас амьдралын дунд тэр тэмцэл ирэхэд, амьдрал тийм зовлон амьдрал дунд тийм хаалт саад ирэхэд тэд нар итгэлийн амьдрал удам мэдүүх хүчтэй болж тэрнээсээ цаашаа тесрэлтийн зам руу орсон байна. Ингээд цаашаа харах нь Үлс номын дараагийн бүлгүүдээр 7 дугаар бүлэг, 8 дугаар бүлэг дээр сайн мэдээ үнэхээр тесэрж байгаа. Тийм учраас итгэлийн амьдрал гэдэг бол найз нараа бид нар тэмцэл дунд л хүчрхэгдэг. Танд ямар нэгэн байдлаар итгэлийн амьдрал тэмцэл байна уу? Танд ямар нэгэн байдлаар таны итгэлийн амьдрал хэн нэгэн үнээс хавчигдаж, хэн нэгэн хүн таны итгэлийн амьдралыг доромжилж, хэн нэгэн хүн таны Есүс Христэд итгэсний чинь төлөө шоолж, хэн нэгэн таны Христэд итгэсний чинь төлөө мангар тэнгэр чинь дуудаж, таны Христэд итгэсний чинь төлөө магадгүй ажлаас чинь халж, таны магадгүй ямар нэгэн байдлаар хохирол амсаж байгаа юу? Энэ бол таны хувьд, бидний хувьд ялагдал биш. Энэ бол таны хувьд харин тэр итгэдэг чинь амьдрал удам мэдүүх тэмцэх хүчтэй болох нэг боломж юм а гэдэг хэлмээр байна. Мэдээж тэр хүмүүсүүдэд бид нар сайн сайхныг хүснэ. Тэр хүмүүсүүдийн сайн сайхан амьдралын төлөө бид нар залбирна. Харин энэ болгоны дунд бидний итгэл бол маш их хүчрэгжиж удам мэдүүх хүчтэй болдог гэдгийг бид нар үргэлж санах хэрэгтэй. Хоёрдугаарт нь би юу ярмаар нэгтэр тэр тэмцэл дунд тэд нар хамтдаа байхдаа хамгийн хүчтэй байсан. Тэд нар цөмийн тэр зөвлөөс ирээд тэд нар өөрсдийнхээ гэрлүү яваагүй нь ойлгомжтой. Тэд нар хамтдаа чуулган дээр ирсэн. Тэр хүнд хизүү тэмцлийг тэд нар хамтдаа туулахын тулд тэд нар ирсэн. Тийм учраас энэ тэмцэл дунд танд хамт олон үргэлж хэрэгтэй. Монголчууд бид нар үргэлж ярьдаг штэ. Ганц мод хизээж гал болохгүй. Ганц хүн хизээж айл болохгүй гэж. Яг үүнтэй адилхан ганц итгэл хизээж хүчтэй бич чадахгүй. Хэрв та ганцаархнаа онлайны итгэгч болж байгаа бол зөвхөн та сургаалаа онлайнаар сонсоод ажил төрөлдөө завгүй амьдарч байгаа бол би танд бүр 100% баталгаатай хэлье. Таны итгэл хизээж хүчтэй бич чадахгүй. Танд итгэлийн хамт олон үргэлж хэрэгтэй. Тэмцэл дунд бид нар хамтдаа байхдаа хамгийн хүчтэйгээр бид нар бие бинийгээ урамшуул босгож зоригжуулж чаддаг. Тийм учраас бид нар үүнийг үргэлж санах хэрэгтэй. Би яаж энэ хамт олонны нэг хэсэг болох вэ? Би яаж эсийн бүлэгтэй хамрагдах вэ? Би яаж чуулгандаа хамрагдах вэ? Би яаж цуглааныхаа итгэгчтэй үргэлж холбоотой байх вэ? Үүнийг үргэлж бодох хэрэгтэй. Яг тэгвэл нийгэм энэ дэлхий гэдэг бол таны итгэлийн амьдралыг үргэлж уурж тасдаж таны итгэлийн амьдралыг сүрүүлэхийг хүсэж байгаа. Энэ дэлхий гэдэг чинь өөрөө тэр чигээрээ бидний итгэлийн амьдралын маш том тэмцлийн талбар байна. Тийм учраас энэ их тэмцэл дунд бид нар өөрсдийнхээ итгэлийн ахан дүүс нартай үргэлж хамт байснараа бид нар хамгийн хүчтэй тэр байдлыг бид нар бий болгож чадна. Гуравдугаарт нь болохоор таны залбирал, бидний залбирал, чуулганы залбирал үргэлж хаанчлалын төлөө байх хэрэгтэй. Тэгээ яаж бид нар өөрсдийнхээ залбирлаар дамжуулан эзний хаанчлалыг хэлэх вэ? Би байгаа энэ газар орноосоо би яаж сайн мэдээгээр би бусад газар руу тэлэх үү? Манай цуглаан өнөөдөр 30 хүн байгаа бол яаж бид нар дараагийнхаа төвшин рүү 50 хүн рүү 60 хүн рүү хүрэх вэ? Манай цуглаан өнөөдөр энэ хотод байгаа бол энэ Окленд байгаа бол бид нар сайн мэдээг яаж сан хосоо тараах вэ? Яаж Walnut гэрээг тараах вэ? Бид нар сайн мэдээ хаанчлалын төлөө өргөж байх хэрэгтэй. Бидний залбирал үүний төлөө өргөж байх хэрэгтэй. Түүнээс биш бид нар яг нялх итгэгч нар шиг эзэн минь та надад ажил өгөөч, эзэн минь та миний амьдралыг дээшлүүлж өгөөч, эзэн минь та надад тэр өгөөч. Мэдээж энэ залбирал бидний амьдралд байх нь ойлгомжтой. Гэхдээ бид нар өссөн, төлөвшсөн, итгэлийн хувьд өссөн итгэгч нар бол бидний залбирчгэн тэр чигээрээ өөрчлөгдөх ёстой. Хаанчлалын төлөө бид нар илүү их залбирах ёстой. Хаанчлал тэлхийн төлөө, сайн мэдээг олон монголчууд сонсохын төлөө, сайн мэдээг дэлхийд даяар тархсан өнөөдөр энэ Б-90 гэхэд бараг 10,000 монголчууд байна. Тэр олон мянган монголчуудад сайн мэдээ тарахын төлөө, өвөр монголчуудад сайн мэдээ тарахын төлөө, төвдүүдэд сайн мэдээ тарахын төлөө, хазаарачуудад сайн мэдээ тарахын төлөө бид нар залбирах ёстой. Эзэн минь тэд нар сайн мэдээ тарах тэр зоригийг өгөөч, арга техникийг бидэд өгөөч. Тийм хүмүүсийг явуулаач. Тэгэхээр бидний залбирал бол агуу зүйлийг үргэлж биелүүлэх болно. Эзэн яг л энэ хаанчны төлөө залбирал таны зүрх сэтгэл байхыг эзэн хүсэж байгаа. Хамгийн сүүлд нь ариун сүнс бидэнд үргэлж зоригийг өгдөг. Ариун сүнс өөрийнх нь хаанчлалын төлөө ажиллахыг хүсэж байгаа тэр
одоо зүрх болгонд эзэн зоригийг өгдөг. Ариун сүнс анхны чуулган дээр зориг өгч тэд нар дахин сайн мэдээг хүчтэйгээр зоригтойгоор ярьж эхэлсэн гэж Үүс номын 4-р бүлгийн 31-р ишлэлдэр байна. Тэгэхээр ариун сүнс өнөөдөр Монгол чуулган биднэрт, ариун сүнс өнөөдөр Оклендын энэ Монгол цуглаанд бидэнд яг тэр хэрэгтэй зоригийг өгөх болно. Хэрвээ бид нар тэр зоригийн төлөө асуух юм бол. Өнөөдрийнхээ энэ сургаалыг би нэг асуултаар өнөөдөр асуугаад та бүхнээсээ өнөөдрийнхээ сургаалыг дуусгамаар байна. Та хамгийн сүүлд хизээ эзнээс сайн мэдээ тараах боломжийн төлөө, сайн мэдээ тараах зоригийн төлөө залбирсан бэ? Энэ бол бидний амьдралд өргөж асуудах хэрэгтэй. Бид нар амьдралдаа олон зүйлийн төлөө эзнээс асуудаг. Байр орон сууц хямд байхын төлөө, машин унаа маань сайн байхын төлөө, орлого мөн таслахгүй байхын төлөө бид нар дандаа залбирдаг. Харин та хамгийн сүүлд хизээ эзэн минь сайн мэдээ тараах зоригийг та надад өгөөч гэж залбирсан бэ. Энэ залбирал таны амьдралд үргэлж байгаасаа гэж хүсэж байна. Эзэн минь өнөөдрийн энэ цагийн мөчнөлөө танд талархаж байна. Та өнөөдөр бид таны сайн мэдээг ярих зоригийг та бидэнд өгч, бидний байгаа газарлууд таны сайн мэдээний давлгаа улам өндөр хүчтэй тарах болтугай. Есүсийн нэрээр залбирanгуйж байна. Амен.